Ээ, хайраа. Би ч юм дараа авч үгүй л дөтөх үү? Удаан. Дараа гэж хитсэн юм ээ. Яг одоо л ахуулмаар байна штэ. За, за, за. Тайвшир хонгор минь. Би ч чинийхэн хүслийг биелүүлэх хүчтэй ханхууч нь биш гэж юу? Тэглгүй яах вэ? Миний бөөрлцг минь. Аз жаргал биелэглэгч алтан картыг минь аммаар байна уу? Баярлаа. Хайртай шүү. Үзэлцэг минь. Ой. Ой. Ажлаа хийгээч. Баярлаа ава. Хайртай шүү. Датагүй бахар та үйдэд байна уу? Тэгвэл бид танд 1 гигабайт дата сүлжээндээ хязгааргүй 5,000 нэгж 30 хоногтой 25,000 төгрөний төгс картыг санал болгож байна. Honey.